Окей, за сайн байцгаана уу guys? Тэгэхээр апдейт 19 ирсэн байна. Яа, бүр галзуу. Гэтэе нэг сонин зүйл нэ заяо. Аа, одоо тэр нэг жагсаалтууд байгаа штэ, нэг хүмүүсээр нэг одоо пол ахуулаад байсан. Тэр дунд заяо. Ямар нэг юм одоо Нарутогийн төрлийн ямар ч юм байгаагүй байхгүй юу? Тэгснэ. Астрал нь, Астрал гинэ. Шинэ гарсан арл нь Нарутогийн вершн 2 байв л яг уу guys. Майсэно, бүр майсэно. Тэгснэ, хамгийн амирын постер дээр нь ёо, бүр матар байх жишээний бүр. Галзуу байсан, тэгээ би яг уу, миний чипар 6-7 гэж гарлуу. Аптед гарангуй шууд бичлэг хийгээд, өнгө тавчаад унтыг гэж утсан болж, тэгээд, ойроо дэлхгүй унтсан байсан, тэгээ би одоо сэрээд шууд хийгээд байж ин гайс. За, тэгэхээр, мэдээж, хамгийн ихний зүйл бол гайс, мэдээж, хэрэнөр маань, 240 левел мэдээж хүрдэг болсон байгаа. За тэгээд бид бүхний хүсэн хүлээсэн Season Pass. Yes, Season Pass ирсэн. За тэгээд Season Pass-наас бас тийм сонир зүйл юу вэ гэхээр шууд одоо 50 левел хүртлээ бүгд харагдаж байгаа. Өмнө нь болохоор 25 хүртэл одоо явдаг гэсэн чи цаашаа харанхуулдаг. За тэгээд л бас юу баг нь харагдал та. За ерөнхийдөө 3 пасаа 3 лгийг нээчих юм бол левел 15 хүртэл болж ерөнхийдөө шууд free авна гэсэн үг. За тэгээ одоо энд дэж штэ guys энэ ёо шинэ арлын саман guys хани pain guys pain саман holy pain байна гэдэг одоо guys маш сонирхолтой маш сонирхолтой guys ва за тэгэлээ а би ч хүмүүстэй танилцсан ёо guys бага хүмүүс нь хардаа энэ юм хөтэй чи canyon гэдэг үлөө түү тэр санаж тийм мэдээч Илсингара байна, Цунада байна, Хината байна. Какаши guys, it's Какаши guys. Тэгэд Майтик дээр нь болохоор Наруто ирсэн байгаа. Миний бодлоор болохоор Cosmic болон Fusion тэгэд Astral дээр нь яг гоо нэг тийм зүүн дөрөөд байгаа юм шиг санагдсан. Яг гоо би зүгээр л таамаглаж байна. Одоо Мадара тий Обито Fusion дээр болохоор Нарутогийн Борион буйлд бол хувирал бол биш ах зүгээр нөгөө нэг юу вэ 6 даянчийн нэг чакраг бидэ шингэ гэдэг хувиралтай байдаг да тэрэндээ очиж исэн тэр нэг скорд нэр зураг явц тэ бидрэг астрал юм уу фүш юм уу тэрийг бол их сайн мэдхгүй байгаа тэгээ энэ дуракуудын эдлээ скил гэдүүлээ юу байна стрим дээр хэдүүл турш үзээ заяо цаа эдлээ шууд хамгийн их нэг квест дээр аваал эдлээ гайс та миний чи одоо юу нэр юу гүдэ руун гүдэ за пепер нижа о энэ дэр пепер гэдэг нэртэй байгаа юм гээс каньон о дэр дэрс какаши гайс дайм уу энэ арлан ч юм бол ч том байноуг уу юу гэж графика нэг гайс биш үнэ гайс сонолхта графика бүр лоо болгож сонолдог нэг удаа графикаар байлгал төрчтэй өргөчч о энэ амар том арл гарсан байна нилэн явдаг Галхын соёудаар ер нь нэг иймэрхүү арал бол байгаад байдгүй шүү дээ, тэг айс. Охой. Ой, wait. Oh, there is boss guys. Матар өшт guys энд. Дайм, матар сер guys. Тэг аниме нь ер нь бол guys гүц зүд замжаагүй хүмүүс бол нэг Обито матар хоёрыг жоохон ялас салахгүй байгаад байдаг. Обито чи хэсэг зүгээр матарагийн нэрийг жоохон зээлдэж явжсэн дурак гэдэг байгаа guys. А Сент Нинжа гэж одоо хэний оо мана гара гарак Сент Нинжа гэж байгаа юм байна. Окей. Доо у дэр ис э пейн гайс пейн. Оле пейн гайс. Тэмэр гоё ярагч байна. Амар гоё ярагч байна гэсэн юм. Юу нөх ярагч байна. Мхм. Тэтлээ бэлсгэний төгсөл хөдөллөө гайс яа шүү. А капсула задлан та бүхэн сайн харсан бол 20 чирхэг капсул байна. Мэдээж одоо тэлэг квестээс дараа хэдүүлээ. Дахиад бас нэг ганц хоёрыг авах байлгүй дээ. Мэдхгүй би болоос тэгж бодож байна бас. Нөгч хөөлгүй дээ. Капсул. Өмнөшөө бас тэг 3 галакси саам өгд юм болов. За сайнд. Одоо сайнд үлдсэн байна тав. За энэ дараа гайг юм уу? Энэ дараа. Окей. За тэгээ мөн атлас шин юу ирсэн байгаа? А рейд ирсэн байгаа. Тэгээд маркет дээр энэ дурах гарч ирсэн бэлээ.
Энийг бол арай апдейт хийхгүй л дээ. Эний аль ч юм 1500 бай гинэ. Яг юу харагдахгүй байна. What? Миний лагдсан юм уу? Энэ болохоор 1500 робокс гэж байгаа. Дефи 50 тоо. 50 а ёо гүлэг ёо тоормот гэдэг нь хүн байсан юм уу? Ёо. 50 тоормот гэнэ хүн шууд аман гаж штэ ёо. Үнгэлцгэр явчихдаг айс. За энэ хоёрыг би зэрэг авах юмж байхгүй мэн те. Энийг 50 алт хэр бас. Аа яа яа. I need potion. За чи фуш хэлээр нь өнөхий зургийг харъя да. Хин гэдэг таах гэж оролдох уу? За энд байна да. За 3 арцар өстө хүм байна. Миний бодлоор гэтэ Нарутогийн тэр эвгүй хувирал нь бол байсан. Аа за юу зоёо? Миний бодлоор энд pain байж магадгүй. Энд болохоор Нарутогийн нөгөө нэг юу хөвлөр нэ нөө 6 дайны чи чакраг авдаг хөвлөл нэ нөө нэг шав шар болоод нүд нэг юм болдог уус тэр өнөө. За энд болохоор мэдээж Мадара. Мадарагийн одоо Мадара чинь юу хэлээд чи яаж хөвөрдөг хөвлөлөө цагаан болдог чи 9 бүх сүлтүүдийн чакраг өөртөө аваа тэр дайны чи хөвөрлөлд ордог уха. Тэтгэл санаадах юм. Юу гэсэн маш өвөө. Маш өвөө. Энэ Наруто энэ дөө. Энэ Наруто Наруто. Уус энэ нь штеп. Яг нь уусч штт. Энд болохоор бас Наруто байгаа мэдээж сэтлээ ирсэн. За тий эдүүси скил бас их сонирхолтой байна аа. Ямархан скил хийх нь бас сэтлээ бас тэгээд Galaxy 1 дээр бас байгаа штт Нарутогийн арал. Тэдэртээ хэдүүлээ скиллийг юмс харьцуулж харъя. Какаши аймар сонирхолтой ч байна. Какаши аймар сонирхолтой ч байна. За энд бол мэдээж сан юугаа их бах. Үлээ юу гэдэг лээ. За Чидорыг нь ой юу гэдэг үлээ ингэдэг чи юу хэлээ Чидорыг их зам чи юу лээ Расинган ёо оо май гад холэ за Хината бол би нэрийг мэдэхгүй нэ хоёр гартаа цэнхэр нэг бар шиг юм гарч ирээ нүддэг тэр ойж магадгүй яа мара цунатаа ихч хөхийн цаг жижиг юм уу да за тэр яг уу цунатаа ихч бол очоод дэлгэм нүдэн За гар бол яа гаракт арай дутуу үлээд арай доош оролцчихээ. Энд ч тест сүулт хүн шүү дээ. Сүулт мангас шүү дээ. Манай он ч Пеппер нэж ахин. Мухайс бас Пеппер нэж. Савьор гинэ гайс. Тэ мэдээч энэ босс уха. Энэ босс уха. There is a boss. There is a murder. Мадара 400 омега гэж авсан. Хоолай чиний бүр юу яа гэдэг юм бэ? Окей, хориг алах юм байна, хориг алах юм байна. Одоо ч миний PT мэт амар сог байгаа шүү дээ. Яа гэдэг вэ? Яа гэдэг юм бэ? Зү. А тэгээ guys. А скинэ бас нөө нэг юу яж болдог болсон юм шүү guys. Нөө нэг апт reroll хийж болдог болсон юм шүү. Тэрийг л очиж үзэн guys. Аптетер бас тийм юм бас байх шиг үлээ. Юу ч юуны төр төдлөө мэдээж таскуда төрүүлж хийдэг таскуда мэдээ төрүүлж дуусгачихад дэлгэцтэй юм руу хэлээ орно гэсэн. Тэгээ бас ямар нэг өөр гой гой бас байх шиг байлээ гэйс. Хилээс үзээд явна. Ямар нэг юм дээр дутуу оргсон бол хэдүүлээ. Дараагийн одоо стримээр хэдүүлээ бас турч ороо үзчихээ за гэйс. Яа тэр гол нь сүултэр рейд хийдэг дэр тэр 20 30 рейд хий гэдэг тэр нь хэвээр байх үдэл гэж айж юм. Тэр жоохон ядаргаатай. Маш ятарга хэтрата маш гэдэг. Маш ятарга. Юу юм бэ? Би чи энэ 20-ыг яг хэдийг аваад зүйлүүлсэн юм бэ? 3 holiday date яцсан юм шүү. Тэ одоо гурвал гайс 3 x lag тавьж байгаа гайс. Ерөөсөл зад авкалдаг уу гайс. Зад авкална. Оо за медаль нэг сарах юм байна гайс. Оо pain medal гинэ гайс. Окей. Pain. Дия басан байдаг юм аа, басан байдаг юм аа. Оо, нэг сам авсан шүү. Аа, за окей. Тэр ихнийх маар болчихж байгаа юм биш үү, guys? Аха. Юу их Хината болчихж байгаа юм бэ? Юу, тэрс Наруто, guys. The chance quest out өрхи. Ямар юм хөрөөлөг нөө. Ёо, нөгөөдний raid нэг наацсан бүр. Хоолай, бүр чамаг би бүр.
Йо, за болоо. Усан дүүр шууд нөө нэг голгийн хөлттэй л өгөөд төлөө. Айгу топ мап биш үү. За эндээс олгочих бас проблемтэй байна. За дэлэг айс. Олноо. Хэдүүлээ олноо гэсэн. Эндлээ бүүнэр хамт толыг айс. Хаана байж болох уу? Эдлээ жоохон замбрат явна ихнес нь ахуулаад. Арай өндөрт нисэх байх шиг байна. Нэг юм хайгуур юм ярд дурл байт юм да. Эсвэл уулан дээр, модон дээр, чиний дээр ч хөөс магадгүй. А гэхдээ байсангүй. Ааха. Нүхэн бас саарлаа. Бас бас тийх бас нүдэн саргахаар бас биш. Хаа. За боссын тэрэд бол гайс уламжлалт ёсоор нэг бол байдаг. Нэг бол байдаг байгаа. Аа. Би бүрлүүч бол чарддаггүй. За боссын тхийг авчи. Үнд спирит гэдэг нэс үү? Болоо. Үнэхээр за за тэн за боссын хинт авчих шиг нугаса. Пүш өгчөж плиз. Басэнгүй ээ. Шуу XP potion бэ брой. Брой. Оо оо энэ туу юу штэ. Шинопи нэри хөшөө штэ гайс. Йоо. За энэ ч та хаард юм байна да. Айгу том газар болохоор хэцүү шүү. Бас би бас ялгасаа харахгүй байх шүү гэнэ. Оо та тэнд дэн. За энд байд юм биш үү гайс. Бүгдээрээс хараад аваарай гайс. Энд дэг байд юм байна. За плиз гейми potion, luck potion. За дэмж хөшөн болно болно. Бас болно. За нэг. Сүлийн нэг барах л төрдөг газар байгаа хаа. Бараг тэнд байгаа хаа. Энэ миний ойр авд байна уу? Оо тэнд спирит. Оо энд дэг нас ой. Спирит хараад энийг олчлоо. За гэсэн ногоон байшингээ ард үт юм биш үү гайс. Оо. Хөш авсан. А зүгээр энгийн пөвшн байна гайс. Тэнд ингэ болчихж байгаа юм байна. Одоо ингэдэ Узумаки Наруто дээр гайс 20 рейт хийх байгаа юм байна. Үнийг хэлээ алгасыг гайс. Үнийг хэлээ алгасаад өрхий. За. Одоо. Тэс капсул гайс. Та нар угаасаа гайс капслыг л хүлээж байгаа үстэй. Энээс нёгийг өгцөн жах шиг. Йоо миний MPT краллер. Хараад өрх гайс. Гүр ийм л байна гайс. Окей. Аа за тийм билгүй дээ. Од тарах нүгэж яисэн гайс. Амар тийм зүр амар баг юу гэдэг бодчих л бас бодод байгаа шүү гайс. За 21-ийг яаж задлах вэ гайс? 10-11 гэж усчих тий. Гялсал усаа ичээ тий гайс. Тупстэй гайс. Яа, please give me. Дүүс байсангүй. За яаж гэж хэвчээ тари шин cosmic guys. Шин cosmic. Итэр нэрто. О пэн юм биш. Шш. Йоо ямар ч юм юм бэ? Йоо. Акацуки пэн. Йоо. Ой шууд арс энэ бас гайс юу ч биш юм байна гайс. Гэтэ яг хөө зүгээр гайс питэг явуулчих хэрэгтэй. Одооноос питэгээ сайн явуулж гал. Йоо ямар гоё харагдтив бэ. Одоо хэсэгтэй хүмүүс энэ Акацукигийн пэник яг баха өөртөө хэсэг зүүх баха хүмүүс. Би ч бас зүүмөр санагдчихлаа. Гэтэ зүүхгүй. Яад үлгээс би тав хүн бас мэдхгүй гайс би ширц гаргасан гайс. Омегата гайс тах гэн гайс. Тэ энэ гайс ч халтар харагдчих магадгүй. Тэр жоохон саарлцсан юм гээд энэ үг нь юм биш заяа гайс. Аа, хувцсынхаа гадуур игээд их тийм бодит болгохоор нэг тийм юм тавьсан юм аа. Өгнө одоо жоохон арай бодит болох гээд нэг тийм хувцсарах уу. Одоо яг нэг яг л хувц өмтлөө шиг харагдуулахар нэг тийм хүрээ шиг юм хийсэн байхгүй юу? Энэ нэг жонтыг чардуулдаг байгаа. Гэтэ би энэ харж байгаа хийх гэдэг юм бас нэмчих гэж судж байгаа гайс. Та бүхэн сонирхож авах хэсүүл гайс. Аа, marketplace дээрээ search-ийсэн та бүхэн гайс. Хатана гэдэг яг миний YouTube нэрээр бичээ тайвал гарч иж байгаа шүү. За гайс. Оо хай. За 21-ээс бол юу ч авсангүй. Угаасаа энэ принцессийг унгаагаал тэгэл хайцсан л байсан л да. Принцессийг унгаагаал хайсан л да. За.
Энэхүү нэг 21 капсулад дараад та бүхний бас те хорхоог бас дарсан байхаа гэж бас бодож байна. За энд чинь нэг юм болсон гэдэг юм штэ. Яаж вэ харъя? Рэр бол гинэ. Афтер рэр бол. Йоо! Шш! Йоо, бр. Бр. Найс, энэ л хэрэгтэйс. Одоо ингэчээд оо, ингэж рүү алдах юм байна, guys. Холэ. За, окей, окей. Энэ бол маш их таалагдлаа. Энэ бол бүр маш их таалагдлаа, guys. За, хэдүүлээ. Одоо бас нэг сонь зүйл байна. Та бүхэн ч бас харахыг хүсч байгаа байх гэж бис бодч байна. Одоо энд хүн амар Акацуки Пэйн буюу одоо Нарутогийн одоо хити дайсти дүр ч гэсэн энэ ямар эвгүй том хацар мацар ямар эвгүй байна. Энэ ямар жоохон сэтгэлгүй үс юм бэ дөрөхгүй. Энэ юу салта малтаа тавьчих юм. Үн яаж байгаа юм бэ юуга? Оо яаж байгаа юм бэ? Скиниг нь харъя гайс. Тэгээ нинжа вар гэдэг нэртэй байна. За найтмэр нь хэтлэх юм гайс. За плейс юу өгч Яа нэ нээр том юм биш гэйс. Би гүүх юм биш. А за энэ талараа гүүх юм шиг байна гэйс. Оо манай юу нэр дрүүн вэ? Рүүн гүү гэйс. Би рүүнүүд бүгд зайлцсан гэйс. А гүүмө? А гүүмшгүй шүү гэйс. Гүүмшгүй. Оо найтмэр ч ямар чанг болцсон бэ те. Чанг болсон ч гэж рүүн гүү штэ. Оо. Looks good. Энэ Астралын пейнт чинь ямар нэгэн тим одоо хувирлын хувирл гэж байдгүй шүү дээ. Яах юм бол? Бамбур маш сонирхолтой. Аа, тэр гоё ярьж байна. Яа ч юмхтэй нэг тим суу мошгол харагдаад байна. Нүдэн дээр нэг тим бие ойрт сарахгүй бол. Оо, матараа гарч. За, одоо тэгэл уламжлалт ясаар гайс. Станд болтгүй газар хайт юм да тэгэл. Оо, энэ ч гайс. Чест гарч ирд юм байна гайс. Энд үт юм биш үү? Ногооны ард. За би юу ч авсангүй. Яг медаль авчлаа л да. Окей. Очи скил хий. Яар оо энэ бүр омега би болцсон юм биш үү гайс. За рүүн олж өгөх юм байна гайс. Манай там пач бүр залгарлаа. Надад ч одоо хэдэн рунд тастаг байлаа. 20 баг 29,000 рунд тастаг айс. Гэтэ би аль ч сүүлд фармтахгүй байгаа л да. Джон залхацсан. Ягаад ч юм нэг тийм гайгүй юм бүр нэгч гарч ирэхгүй. Үнэхээр л гарч ирэхгүй. Сайто. За Nightmare дээр нэг кей хэрглэчихээ. Надад кей хийдэг юм. 19 гинэ. Кей 19 байгаа юм. За Matical ингээ авчиж байгаа юм. Юм бахан 10 таарч юу? Wait. Энэ космик. А, майтлик чи тустай скитэш нэр. Ёо. Пейлу Нарутог скин гусах гэдэг юм болов гэж бодлоо шьд. Уяар балаа бай. Би юу авсангүй ч тэгээд. Тийм байна. Окей. Яа л да. Би одоо тэгээд Red K үрчээ тэг үнхээр тэгээд аа гомтэ. Хаалаа. Би тэгээ DPS тиймээ бас шинжилсэн байгаа гайс. Аа панч манай ер нь панч тиймд on ability buff та тийм панч рүүнүүд исэн баггүй юу. Тэгээ би төдөөсөө аваад buff-ийг бодоод DPS тунд байгаа хэрэггүй нэг тийм рүүнтэй гайуудын рүүнэр солицсан байгаа гайс. Yes. Одоо би та нартай ерөөхий бафтай руунд ер нь яа гэмээр гэдэг харуулъя. Одоо энэ баруун доор байгаа дэмэжийг хараарай. 693 байна зэрэг. Одоо би скил хийхэд хэд болох нүгүй харъя. 866. 2x дэмэжтэйсэн бол мэдээж 866-ыг үржин. Yes. За тэгээ дан ганцаас дэмэж баф гэхгүйгээрс атак спид баф байна. Босс дэмэжийн нэмдэг баф байна. Тэнгайс.
Энэ одоо энийг харах юм бол guys on ability гэж байгаа байхгүй юу. Тэгээд skill их юм бол 39% attack speed бафтай болно. А тий энэ нь болохоор 15 секундын турш. А тий стаклахгүй гэдэг нь одоо өмнө чи 39-оор одоо ингэж 39% attack speed нэмчихэд дараа дахиж skill хийхэд 39-оор чи дахиж давтагдаж 39 нэмэгдэхгүй гэсэн үг шүү заа юу guys. Скил их юм бол дахиад 39 хэвэрэл байх гэсэн үг. Стак татхгүй гээд. Тэмхэр утгатай шүү заа гайс. Одоо эдгэр скил хийсэн бол одоо арай ч хурдан зүдэн тав хүмүүс анзаарах юм бол. Заримч хоёр нь ер нь хурдан зөгчин гайс. So much better. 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 Э бачаа бачаа. Дэч майтико өвчл ер нь л ред хий залсмааргүй. Майтико өгсөнгөө. Майтика гэн юу космико? Penny би ер нь бол Penny юуг л хармаар байна. Penny гэл хармаар. Ой, skill хий. Skill хийхгүй зодоодсан байна, меж дээрээ. Skill хийвэл жижигүүлгүүд энэ ч одоо бас л арай штэ, тийм ээ guys. Аа. Ой ой. Бас leader board яа бас top board дээр байдаг хүний хатоо. Амтгүй те. Өхгүй л те, чи өхгүй л те. О! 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 Авца, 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 авца. What? What? Really? Үнэхээр this guy юм уу? True torment гэнэ guys. Яг ард нь энэ guy л байдаг л да яах уус л. Мхм. За одоо мэдээж л skill-ийг нь очих үзэх байгаа. Skill-ийг нь хараад өрхий. Чи яг яах нь? Ха. Бас сонин, бас сонин. Зүгээр ингэ зодчих юм. Аха. За скиллийг нь хийж үзье. Оо, за. Аа, сүртө өөрлөг утгатай цааш нь явуулж, тэг газар цөгч юм. Аа, энэ юу яачихээ? Космик төр амар сэтгэлгүй хандчихжээ. Амар суг байна. Амар суг. Тэгэд энэ мэдээлэл л хараа л та. Зүгээр яах вэ? Биднээс ингэ мэддэг дүр болохоор л ингэ харагдаж байна. Яра атсныхаа маск заск зүүцсэн бид коронавигүй юм ааш юм бэ? Атсаа өмсүүлсэн юм бэ? Тэгэ хаартлын энэ ч бол яах вэ? Нөгөө би рүү норцсон юм л байдаг л та. Тэг пэнт тэгстэй ски зүйлхэстэй ялч тэг мэдхгүй ээ энэ космик жоохон сорин байна ялч дүр нь бол гоё л доо таймер тэнэг байна харалта я чи яагаад байгаа юм бэ чи аватар юм уу хайш юм бэ чи аватар юм уу ахын дөө юу гэсэн ахын дөө аватар юм уу юу юм ахын дөө аватар тэг газар шидт юм уу хайш юм бэ газар нүцсэн хааж байна what the frack энэ девелопер нь яг аватарын гай гэж яц. Одоо хараа энэ хараа. Яа. Нахара. Тэгтээ одоо газар шид болчихж байгаа байхгүй юу? Яа амталтай. Сэрэ маск үсэлсэн. Ха, тэгтээ нэг юм салтаатай юутай байх юм. За яах вэ? За энэ бол яах вэ? Тэгтээ доош уртлаа юм л та. Яах вэ? Яах вэ? Нах. Нах. Та нада өөр ямар нэгэн тим гайс марцсан санс юм байгаа л үг айс. Тим юм байгаа л үг нада. Ваа. Эч скинийг нь тайлбар хий. А биш ээ. Oh my god. За иймэрэ чи яста. Сомо шиг харагдах юм. Яаж байгаа бэ? Айго. Тат юу чи энэ үдэг актид бол нэг юм их байна гайс. Тэгээд миний бас мэдхгүй өнгөрөөсөн зүйл гэж бас байгаа байх. Тэгээд тиймэрхүү үлдээсэн зүйлс их юм бол хэдүүлээ бас стрим масахад адилхан хоорондоо ярилцаад бас мэдлэлцээ зөөе гайс. За за за. Тэний үдэг бас юм их байлаа гайс. Маш гоё актид ирлээ. Тэг тун утгагүй үлдээлээ бас Astral V Me бас хийнэ за гайс. Хүмүүс юу амар унгаагаад илээ гайс. Одоо энэ хаалтаа гайс. Тэгээ нинжа савьор гэдэг нэртэй байлээ.
А би ди камер хаагаад бол харуулахгүй мэн. Окей. Энийг мам энийг марти гайс. That's it. Энэ үр төцөө бүх хүмүүстээ баярлалаа. Дараагийн бичлэг үзлээ. Түр баяртай гайс. Bye bye.